Энэ сангийн ам Ганбат сайд юу Чөж Сүрэн сайдын танилцуулга. Тэгээ энэ Ганбат сайд над юм дээр жоохон тодорхой тайлбар өгье л дөө. А? Тэ. Сангийн ам бас сайд нарцсан сангийн амцсан тодорхой тайлбар одоо өгөө. 4 жилийн өмнө ямар эдийн засаг бид нарт байсан бэ? 2012 онд ямар эдийн засгийг бид нар хүлээлгэж өгсөн юм бэ? Зам тээврийн байдлага тоглолтын яам дээр бид нар хэдэн төгөргөө ямар ямар зам хийх үү, юу хийх үү, ямар байдлага хийх үү, ямар дэд үзэс хийх үү гэж бид нар чинь багтаж явдсан мөнгөтэй л байсан шүү дээ. Том том төслүүдийг бид нар хэрэгжүүлж байсан шүү дээ. Хүүхдийн мөнгөийг бүрөө өгж байсан шүү дээ. Нийгмийн даатгалын тэр олон сая төгрөг чинь байж л байсан шүү дээ. Төсвийн алдагдал чинь 1 их тэр бүм төгрөглөө орлоо гэж бид нар сүйд болдог л байсан шүү дээ. Одоо хэд болчиход байгаа? 2 гарам болчиход байна шүү дээ. Энэ минийгээ тайлбарыг та нар ойлгохгүй хэлэлдэ. Ямар байдлаар өнөөдөр эдийн засаг бий болчоод ямар байдлаар бид нар арга аварсан байдлаар энэ валютын санг царай алдаа сууж байгаа юм бэ? Энэ минийгээ тодорхой хэл хэрэгтэй шүү дээ. 12 он, 11, 12 онд эд өсөлт байсан, 17% өсөлттэй байсан. Өнөөдөр бид нар 0.2% өсөлтийг тавихгүй сууж байна шүү дээ. Энэ ард түмэнд бүх байгаа байдлаа юмудаа хилж ягаад над ийм гарцаагүй байдлаар орчлоо гэдэг юм юунаудаа тайлбарууд ойлгохтойгоо хэлдэ. Тэгээд сайд нар дээр баахан зардлууд нэмэгдлээ гэдэг нь эн чинь хөгжлийн банкнаас орж ирсэн зард муу юм байгаа үстэй. Хөгжлийн банкнд байсан зардлыг чинь болохгүй гэдэг төсөвдөө суулгаад тэгээ зөвхөн зардал гэхээсээ илүү хөрөнгө оруулалт тэр тусмаа нэг муу жижигхэн зажигхан одоо засвар масвар дээр юу тавьсан харагдаад байгаа үстэй. Эннийгээ тайлбарыг хэллээ та нар. Үнэхээр нөхцөл байдал хүнд болчоод бид нар чинь энэ валютын сан гэдэг ийм юмд орчод байгаа үстэй. Тэгээ ер нь бол зардал дээр ямар ямар зардлууд яасан тэрийг одоо нэг тайлбарлаад нэг хэлээд өгөөч. Тэр жижиг зардлуудаа. Хоёрдугаар засгийн газрын урд нь алтнаас татвар авах гэж орж ирсэн санагдаад бахи. Нэгэнт бид нар орлогоо нэмэгдүүлэх гэж байгаа бол өшөө бүр өргөн хүрээтэй ямар ямар орлогуудыг оруулж ирэх болцоотой гэдэг дээр бас тодорхой хэмжээний одоо өргөн хүрээтэй орж ирэх шаардлагатай байсан юм бол гэж хараад байна. Алтан дээрээс яагаад татвар авч болохгүй гэж. Арх тамгинаас бид нар татвар авч л байгаа шүү. Байгалийн нөөц баялгийг ухас төнхөө зарим нь бол баг түрээсээ шавах уу тэр лиценз худалдаад өснөө олон тэрбум төгрөг олоод хэвчээл байгаа шүү. Тэгээд тэр мөрнөөсөө бас татвар авалдаа. Алтнаасаа татвар ав. Хоёрдугаар дараа дараагийн одоо эдийн засаг хүрээгээд хилнэ гэж энэ тэндээс зөндөө олон одоо мөнгө зээл орж ирнэ гэж байна. Энийг ер нь яг дахиад дараа урдны жилүүдэд адилхан хөрөнгө оруулалт хийгээд газар булаад зам бариад дэд үс суулгаад ингээд эрэх болцоогүй ийм юмд хөрөнгө оруулах юм уу? Эсвэл одоо энэ өдөр хөдөө аж ахуй гэдэг ч юм уу энэ одоо үйлдвэрлүүгээ хандсан үйлдвэрлүү мөнгө төрөө оруулах юм уу? Энд дээр бас нэг болгын хаалтыг зүйлийг хэлж өгөөч гэсэн ийм санд үзэлтүүд байна. За баярлалаа. За энэ хариулах юм. 4 номер микрофон. Ганбат. Ганбатаар хариулъя. За би энд яг нэгдсэн зардлуудыг яг зардлын зүйлээр нь тэгээд яг яамд сайд сайдаар юмнуудыг хэлээ. Энэ дээр хүмүүстэй ажихан сайд дээр мах сууны анх дараа хатрын 3 дараа энэ үргэлжлэлтэй нийт 35 төрөндө тусгацсан байгаа. Эрүүл мэндийн сайд дээр эрүүл мэндийн үйлчлэгийн хүртээ хэмжээ нэмэгдүүлэх гээд 7.3 төрөндө тусгацсан нэмэгдсэн байгаа. Энэ дээр бол дотор нь 0-5 насны хүүхдийн эмийн үнэ өнгөлтөд 1.5 төрөндө цэргийн төв эмнэлгийн хүүхд эмжигт хүүхдийн тасгад нээж үйлчлсэн дээр 0.9 төрөндө төрийн засгийн албаа агч нэгдсэн эмнэлэгдэх дээр 4.4 төрөндө Баянгол дүүргийн хүүхэд ахмадын эмнэлгийн үйлчлэгдэх дээр 0.5 төрөндө ингэж тусгагдсан байгаа. Боловсролын сайд дээр боловсролын салбар дээр үссэн өрийг шийдвэрлэх зорилгоор 2.6 төрөндө тусгагдсан байгаа. Батлан хамгаалахын сайд дээр хөдөлгөөнт байшин үйлдвэрлэлд том төхөөрөмжгээд энэний гайл нөөтийн татварыг нь шийдэх зорилгоор 3.1 төгрөг тусгагдсан байгаа. Хууль зүйн сайдаа шүүхийн шийдвэрийн дагуу олох төрийн албаа агчдын буруутай үйл ажиллагааны нөхөн төлбөр дээр 3.8 төгрөгийг тусгагдсан байгаа. Тэгэхээр зарим төсөв байгууллагуудын үйл ажиллагаа хэвээр явуулах шаардлагатай урсгал ийм зардал дээр бол авилгалтаа тэмцэх газ дээр авилгалтаа тэмцэх үндэсний хөтөлбөр батлагдсантай холбогдуулаад авилгалтаа тэмцэх газар дээр 0.5 төгрөг, тагнуулын ерөнхий газар дээр 0.3 төгрөг,
Тэгэд амгалан амарч хаадтай 0.5 тэрэм, сангуун зохицуулт хороондор 0.4 тэрэм төгрөг, цагаат ажиллагаа удирдах юм болох юмстай 0.2 тэрэм төгрөг, мэрэгжлийн ялтай ерөнхий газартай 0.2 тэрэм төгрөг. Ийм байдлаар бол тусах цаа. Мөн хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамд дээр 0.3 тэрэм төгрөг. Зам тээврийн хөгжлийн яамд 0.1 гэж шүүгийн шийдвэрийн дагуу 3 албаа хасдад тэтгэлд гарах болох нэг удаагийн тэтгэмжийн гээд 0.1 тэрэм төгрөгийг бол тусгацсан байгаа. Мөн эрүүл мэндийн яам дээр Бельгийн хөнгөлтэй зээлээр баруун хэсэг онцлогын төвийн Монголын талаа хариуцах зардалгаа 0.5 тэрбум төгрөг. Онцгой байдлын ерөнхий газрын аврагчтай холбоотой зардал дээр 0.5 тэрбум төгрөг гэдэг ийм байдлаар бол зардлууд нэмэгдсэн байгаа. Мөн хөгжлийн банктай холбоотой эрин төлөх нөхцөлтэй хөгжлийн банк дээр батлагдсан дүн улсын цэцээр орчсонтой холбогдуулаад нийтдээ 5 сайд дээр 17 оны төсвийн дотоод дээр энэ бол яг нэмэгдчихэж байгаа биш, хөгжлийн банк дээр батлагдсан дүн улсын цэцүүдээр тавиад яг энэ дүнгээрээ өөрөхийг шилжүүлж байгаа дүн болохоор барилга отоо голтой сайд дээр 56.9 тэрбум төгрөг, зам тээврийн хөгжлийн сайд дээр 97.5 тэрбум төгрөг, сангийн сайд дээр 1.6 тэрбум төгрөг, эрчим хүчний сайд дээр 16.6 тэрбум төгрөг, нийт дүндээ 172.8 тэрбум төгрөг хөгжлийн банкнаас улсын цэцүүдээр эргэн төлөгдсөн нөхцөлтэй олж яаж хөрөнгө оруулалт, улсын хөрөнгө оруулалтын хязгаарлалт нь нэмж тусгасан ийм байдалтай байна.